Ардчлалын намын бүлгийн хуралдаа нар хилэлцсэн асуудлаар мэдээлэл хэлээ. Хүүхдийн эсрэг үйлдэгдэж байгаа гэмт хэргийн ялын бодлого 2024 оны төсвийн тухай хуулийн төслийг хилэлцжээ. 25 жилийн хорих ял оноосноор хүүхдийн эсрэг гэмт хэргийг нуун дарагдуулах сэдэл гүнзгий төрнө. За нуун дарагдуулна гэдэг нь тухайн хүний амь насанд халдах зэргээр олон сөрөг үр дагавар гарна. Тэгэхээр хуулийн хариуцлагаас гадна бусад уян зөөлөн зохицуултыг яаж бий болох вэ гэдэг асуудлыг хууль зүйн дотоод хэргийн сайдд тавьсан гэдгийг арчилсан намын бүлгийн дарга онцлоо. Хуулийн ялын бодлогыг чангадгах гэдэг бол өөрөө бас ялтчгүй өнөө цаг үед тэр тусмаа хүүхдийн эрх ашигч зөрчигдөж байгаа асуудлууд дээр бас чухал байгаа нь бас одоо ингэж илэрхий байна. А зөвхөн энийн дээр нэг ярилцах ёстой зүйл байдгаа. Эдгээрийг нь тодорхой хэмжээнд нийгмийн хэрэгцээг нь хангаж өгөх энэ зөвлөлдөр хуулийн ямар бодлого баримтлах вэ? Хүний заяагдвал хүсэл хэрэгцээг одоо хангахдахгүй болохоор энэ хуулийн хүрээнд хангахдахгүй бол тухайн хүн хүч хэрэглэх нөхцөл байдал үүснэ. Хүч хэрэглэн хуулийн гадуур хүч хэрэглэн гэдэг чинь энийг нэгэнт ийм үйлдэл хийсэн чинь энийг нуун дарагдуулах сэтэл гүнзгий төрнө. Хуулийн хариуцлага өндөр байдаг. Нуун дарагдуулна. Нуун дарагдуулна гэдэг нь одоо бараг тухайн хүний амь насыг өргөдүүлэх энийг бүр нуун далдлах ийм сөрөг олон үр дагаврууд энэний цаана би. Тэгэхээр хуулийн хатуу хариуцлагаас гадна бусад тийм уян зөөлн зохицуулуудыг яаж нэмэгдүүлэх вэ гэдэг дээр бас асуудал болгож хуулийн сайдтай бас ингэж хариулт авахыг хүслээ. Улсын хурлын харчин намын бүлгийн хурлаар мөн төсвийн тухайд эрх оны төсөв 30% тэлж байгаа. Иргэдийн орлоготой харьцуулахад төрийнхний зарцуулах мөнгө яагаад ийм хэмжээгээр өсөж байгаа асуудлыг хөндсөн байна.